За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. MVR компани шинэ хүн бүртгүүлэхтэй холбоотой мэдээллийг хүргэж байна. За, тэгэхээр энэ бичлэгэн дээр бол зөвхөн шинэ хүн бүртгүүлэхтэй холбоотой мэдээлэл байгаа шүү гэдгийг эхлээ анхаарах хэрэгтэй. За, шинэ хүн бүртгүүлэхэд ямар ямар мэдээллүүд хэрэгтэй вэ гэхээр тухайн шинэ хүний овог нэр, төрсөн он сар өдөр, утасны дугаар, мэйл хаяг, гэрийн албан ёсны хаяг, тэгээ олон улсын долларын виза карт ч юм уу бусад төрлийн картууд тий, тэр нь олон улсын гүйлгээ хийх эрхээ нээлгэсэн байх ёстой гэдгийг анхаараарай. За, тэгээ карт төлбөрийн мөнгөтэй одоо картандаа тухайн элсэлтийнхээ багцыг сонгосон бол тэр мөнгө нь байршсан байх ёстой гэсэн үг байна шүү дээ. MVR компанид бол бүртгэл хийлгэхэд ямар нэгэн одоо мөнгөгүйгээр одоо байр эзлэх ямар нэгэн бүртгэл хийлгэх боломж байдаггүй. Бүртгэл нь өөрөө төлбөртэйгөө шууд уягдсан байдаг учраас яг тухайн үед төлбөрөө төлсөн хүмүүс нь бүртгэгдээд явна гэж ойлгох нь. За, ингээд дараагийн слайд руу шилжицгээе. За, тэгээ Google дээрээс бол MVR MWR Life Login гэж хайхаар доорх сайт гарч ирнэ. MWR Life гээд энэ одоо гарч ирнэ. За, энэ сайтан дээр дарснаар дараах цонх нээгдэнэ. За, энэ дээр бол нөгөө бүртгэгдсэн байгаа хүн буюу одоо яг спонсорлох гэж байгаа тэр хүн нь өөрийнхөө имэйл хаягаар бүртгүүлнэ. Юу нэвтрэнэ гэсэн үг. За, би бол сургалт gmail.com гэдээ түр оруулсан байна те. Тэгээд нууц кодоо оруулаад sign in буюу бүртгэх товчийг дарнаа. За, бүртгэх товчийг дарснаар яах вэ гэхээр доорх цонх нээгдэнэ. Энэ цонхон дээр одоо жишээ нь эхний 7 хоногийн хурдан урамшуулал буюу хурдан бонусын одоо цаг хугацааг гүйж байдаг. Хурдан бонус бол 1 7 хоног, 2 7 хоног, 3 7 хоног ингээ үргэлжилдэг байх нь тийм ээ. А тэгээд компаниас 1 7 хоногийг бол сунгаж өгдөг гэсэн мэдээлэл байгаад байгаа. За, ингээд join now гэдэг хэсгийг дарна гэсэн үг. Энэ хэсгийг дарна. За, энэ хэсгийг дарснаар дараах цонх нээгдэнэ. А энэ дээр бол улсаа сонгож өгөх ёстой байж байгаа. Дэлхийн 150 улсын далбааг та бүхэн харж байна. Ингээд улсаа сонгоход Монголиа гэдэг одоо өөрийнхөө улсыг сонгоно гэсэн үг. За, ингээд сонгосноор яах вэ гэхээр доорх цонх нээгдэнэ. За, та энэ цонхыг шууд алгасаад click here to continue гэдэг энэ доор ягаанаар дугуйлсан байгаа, дөрвөлжилсэн байгаа энэ хэсэг дээр дарна. Ингэснээр таны дараагийн багцыг идэвхжүүлэх үгүй юу гэдэг асуулт гарч ирнэ. За, энэ багцаа идэвхжүүлнэ. За, ингээд энэ багцаа идэвхжүүлэнгүүт шууд яах вэ гэхээр дараагийн турбо багц буюу нөгөө 120 доллароо төлөхөөр 240 доллар болж өсдөг те турбо багц руугаа орно. Ингээд турбо багцаа идэвхжүүлээд за доошоо click here to continue гэдэг энэ одоо зүйлээ дарнаа, товчийг дарна гэсэн үг. За, ингэсний дараа бол тухайн элсэж байгаа хүний одоо нөгөө хамгийн эхэнд хэлсэн мэдээллүүдийг бөглөх хэсэг гарч ирнэ. За, нэрээ, овгоо, за дуртай нэр буюу хочоо тийм үү, бизнес нэмээ. Тэгээ төрсөн он сар өдрөө зөв бөглөж өгнө. За, өөрийн утасны дугаарыг бичиж өгөөд, утасны дугаарыг бичээд өөрийн мэйл хаягийг хийгээд мэйл хаягаа энэ ч давтан хийчээрэй. Би нөгөө нэг баталгаажуулах мэйл хаяг гээд өөр мэйл хаяг хийхээр болохгүй байлээ. За, тэгээ хаягаа яг албан ёсны хаягаа хотоо. За, тэгээ country гэдэг дээр нь Монголоо сонгочихно. Тэгээ шуудангийн код гэдэг дээр бас нэг зүйл хийнэ. Шуудангийн кодыг бол хэдүүлээ. Энэ хэсгээс хараад шууд дүүргээр нь ингээд шуудангийн кодоо хийчихнэ гэсэн үг. Одоо миний хувьд жишээ нь гэхэд хан уул дүүрэг гэдгийг сонгоод тэгээд л шууд одоо бүртгүүлсэн байх жишээ нь тий. Ингэчихсэн байгаа. Тийм учраас та бүхэн эндээс бас ингээд шуудангийн кодоо хараад хийчихэж болно гэсэн үг. За, шуудангийн код хийсний дараа яах вэ гэхээр таны одоо линк үүснэ гэсэн үг. Линк. За, Төвшинжаргал MGL гээд би линкээ үүсгэсэн байж байгаа. За, тэгэнгүүт доор нь өөрийнхөө одоо паспортыг нэвтрэх паспортыг хийж өгнө гэж. За, тэгэхээр нэвтрэх нэрэн дээр бол имэйл хаяг байдаг. Нэвтрэх паспорт гэдэг нь та өөрийнхөө аккаунт руу нэвтрэхэд хэрэглэгддэг паспорт. Нэг тэмдэгт тэгээ том үсэг, жижиг үсэг, тоо орсон байх ёстой гэсэн үг. За, ингээд нэвтрэх паспортоо мартахгүйгээр хийж аав та энэ одоо юу паспортыг мартаж болохгүй, мартсан байлаа гэвэл мэйл хаягаараа эргээгээд сэргээж бас болно гэсэн үг. За, ингээд бүртгүүлсний дараа одоо төлбөр төлөх хэсэг гарч ирнэ. Төлбөр төлөх хэсэг дээр бол мэдээж нөгөө гадаад юм уу дотоодын сайтанд төлбөр төлөхдөө нэр, овог, тэгээд картны энэ select гэдэг дээр дарахаар Visa карт юм уу, Union Pay юм уу те, Master карт юм уу гэдэг нь сонгогдно. За, миний хувьд бол Visa картыг сонгосон. Тэгээ картын дугаараа энэ дээр оруулж өгөөд CCV код буюу гурван оронтой Visa картан дээр байдаг тоогоо оруулж өгнө. Энэ дээр бол дуусах сарыг, дуусах жилдээ нь оруулж өгнө. За, ингээ би робот биш гэдгийг сонгоод дараа нь энийг бас зөвлөөд тэгээд зүгээр энэ дээр одоо гарын үсгээ ерөнхийд нь ингээ зурчихна. За, тэгээд join now гэдэг одоо товчийг дарна. Ингэснээр та. 150 улсад одоо аялах, амьдралаа улам бүр өнгөлөг болгох эрхээ амжилттай авлаа гэж ингэж ойлгож болох нь. За, ингээд амжилт хүсье.